Сайн байцгаана уу? Шинжлэх ухааны таны мэдгүй од мөндөр сууг үзэг сонсогчдод сайн сайхны хүсн мэдчилж байна. Археологийн нууцад нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сууг, NTV телевиз, од мөндөр радио 83.3 107 хос дэлгэнээр хүрч байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уламжлалт өв соёлоо орчин үетэйгээ хослуулан дэлгэрүүлвэ. Өв соёл, урлан маань за мөн худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах on time технологи дэмжиж ажиллаж байна. За студид Америк сургуулийн төвхийн багш Марат хаан за мөн Цэнгэл баяр ажиллаж байна. Өнөөдрийн сэдв Персийн агуу хаадыг хаданд оршоосон нь. За тийм ээ. За өнөөдрийн сэдв болохоор Персийн хаадын буухны талаар сэдв байгаа. За тэгээд өнөөдрийн яриан донд бол бас Цэнгэл баяр үдсэн болон 300 дайчт гэдэг кино байдаг шүү дээ. Тэрний тухай үйл явдлын нэг хэсэг зарим хэсэгт нь ингээд түүхтэй холбоотой үйл явдлаар ингээд гарч ирж байгаа ийм үйл явдал гэн. За тэгээ 220 жилийн турш оршин тогтнож одоогийн Иран, Ирак, Египт, Сир, Туркийн нутгийг захирж байсан энэ Ахментуудын гүрэн гэж түүхэнд ийм агуу гүрэн нэрээ ингэж тэмдэглэж үлдээсэн байгаа байхгүй. За энэ дотроос бол хамгийн агуу хаан нь болохоор 2 дугаар Кир гэдэг хаанаас ихтэй байдаг. За нийтийн тооллын өмнөх 600-аас 559 онд ингээд засаглаж байсан 1-р энэ Камбис хаан Мандана хатан хоёрын хүү Кир. За Персийн овг аймагуудыг нэгтгэн тухайн үед хүчрхэг байсан Миди улсын эсрэг босож 3 жил тэмцсэний эцэст ялж өөрийгөө Миди болон Персийн хаанаар өргөмжилсөн түүхтэй байдаг. За түүнийг ийхүү үүсгэн байгуулсан эртний Персийн эзэнт гүрэн буюу Ахментуудын улс нь бол нийтийн тооллын өмнөх 550-аас 330 оны хооронд оршин тогтнож исэн. Хүн төрөлхтний түүхэнд хамгийн анхны газар нутгийн хувьд бол урд өмнө байгаагүй өргөн уудам зохион байгуулалт сайтай хүчрхэг гүрэн болж байсан. Тийм ч учраас тухайн үеийн улс орнуудын дунд бол Перс гэхэд бол Персийн эзэнт гүрэн гэхэд бол айц хүйцтэй мэдрэгжсэн яг ийм үе байгаа. За газар дундын тэнгисээс энэтхэх хүртэл Египтээс Төв Аз хүртэл үргэлжилсэн энэ их гүрнийг захирч байсан хаад зөвхөн цэргийн хүчээр бус улс төрийн ухаалаг бодлого засаг захиргааны гайхалтай системээр улсаа нэгтгэн барьж байсан. Ийм том эзэнт гүрнийг түүхэнд анх удаага удирдах байгаа шүү дээ. За түүхэнд нэрээ үлдээсэн энэ эзэнт гүрний агуу хааныг оршоосон Накши Рустам дахь ингээд Персийн хаадын бухны тухай өнөөдөр археологийн нууцуд нэвтрүүлгээр онцлон ярилцлагаар ингээд бэлдсэн байгаа юм. Ямар гоё. Одоо яг юм дэлхийн анхны энэ том их эзэнт гүрнүүдийн нэг таатай байна. За тэгэхээр Персийн агуу хаадын тухай бол мэдээж ярианаас эхэлсэн нь дээр гэж бодож байна те. За Персийн эзэнт гүрний үндэслэгч 2 дугаар Кир хаан бол түүхэндх хамгийн агуу удирдагчдын нэг. За ярианыхаа ихэнд дурдсанчлан Кир хаан л ингээ анхны Перс овгуудыг нэгтгэж улмаар өөрсдийг нь эрхшээж байсан Мидийн эзэнт гүрнийг унагаснаар их байлдан дагуултаа эхлүүлсэн байдаг. Үүний дараа тэр Лиди буюу одоогийн Турк мөн тухайн үедээ хүчрхэг байсан Вавилоныч эзлэн авсан. Эр зоригт хүчрхэг алсын хараатай Кир гэхдээ аян дайнч гэдгээсээ гадна хүмүүнлэг нэгэн байснараа алдартай байсан. Тэр эзлэн авсан улс гүрнийхээ ард иргэдэд гойд инэрэнгүй хандаж нутгийн ард иргэдийн шашин шүтлэг зан заншлыг хүндэтгэж сүм хийдүүдийн сэргээн босхийг зөвшөөрдөг байсан нь хожим түүнийг аврагч хэмээн өргөмжлөхөд хүрсэн байгаа юм. Кир дайснуудаа ч ийхүү хүндэтгэлтэй ханддаг учраас эзлэн авсан Лиди буюу одоогийн туркуудын дэмжлэгтэйгээр дараагийн аян дайндаа мордох боломжтой болж байсан. Ингээд тэр Анатолигийн эсрэг орчмын Грекийн ихэнх хотыг эзлэн авсан. Ийхүү Персийн эзэнт гүрэн Игийн тэнгист гарцтай болж чадсан байгаа юм. Улмаар нийтийн тооллын өмнөх 539 онд Финик Палестиныг өөртөө нэгтгэснийхээ дараа Кир Вавилоны эзэнт гүрнийг байлдан эзлэхээр хөдөлсөн юм. Улмаар тэр Вавилоныг эзэлснийхээ дараа тухайн цаг үедээ хамгийн том эзэнт гүрнийг байгуулж чадсан. Кир Вавилоныг эзлэн аваад 40 мянган еврейг Вавилоны боолчлоос чөлөөлж өвөг дээдсийнхэн нутг руу илгээн Иерусалим дахь гэгэн сүмээ сэргээхийг нь зөвшөөрсөн гэдэг. За шашинд бол үнэхээр л хүндэтгэлтэй хандж байгаа сте. Энэхүү аян дайны дараа тэрээр хаадын хаан хэмээх нэр алдартай болсон бөгөөд цаашлаад хойд нутгийн улсуудыг эзлэн авсаар еврейн судар бичгүүдэд Кирийг еврейчүүдийг аврагч шударгын ёсны хаан хэмээн тэмдэглэсэн байдаг нь бас ийм учиртай байдаг. Кир хааны хүү Камбиз гэдэг хоёр янзаар хэлдэг. За энэ хүн бол эцгийнхээ эзэнт гүрнийг уламд хэлж нийтийн тооллын өмнөх 525 онд мөн л тухайн үеийнхээ хамгийн хүчрхэг баян чинэлэг улс болох Египтийг байлдан дагуулсан.
Гэвч түүний хаанчлал богино хугацаанд үргэлжилсэн бөгөөд нутаг руугаа буцах замдаа учир битүүлэг байдлаар нас барж үүний дараа Перст хаан ширээний төлөх дотоодын өвмийн самуун дэгдсэн байдаг. Ер нь альва нэг улс орны өвмийн самуун дотоодын өвмийн самуун дэгдсэн энэ үйл явц нь дандаа хямралыг авчирч яадаг гэсэн бол энэ улсад бол их сонин төвхтэй үйл явдал болж хувирч байгаа. За хаан ширээ эзгүрсэн үед энэ үедээ дэгдсэн бослого өмнөнийг дарж эзэн синтид суусан нэгдүгээр дайрий болвол Персийн эзэнт гүрнийг жинхэнэ утгаар нь хөгжин цэцгэлэхэд хүргэсэн удирдагч нь. Дайрий хаан ширээнд суумагцаа зөвхөн илд барьсан дайчин биш, харин ухаан зарсан инженер, шинжлэгч байхыг илүүд үзв. Тэрээр өргөн уудам нутагта улс гүрнээ нэгэн дээвэр дор нэгтгэхийн тулд сатрап хэмээх засаг захиргааны ухаалаг тогтолцоог нэвтрүүлсэн байдаг. Ингэхдээ эзэнт гүрнээ 20 орчим мужид хувааж, мууч бүрт өөрийн томилсон амбан захирагчийг суулгасан байдаг. Ингээ зогсохгүй тэднийг хянах хааны нүд, чих хэмээх нууц төлөөлөгчдийг ч бас ажилуулдаг байсан байна. Дайрын мөнд дайрыг хэмээх алтан зос гаргаж, эдийн засгийг стандартчилсан бөгөөд улс орноо холбох зорилгоор 2700 км урттай алдарт хааны замыг тавьсан нь ингээд өнөө цагт бол ингээд өртөөний систем гэж байгаа шүү дээ. 13 дугаар зуунд монголчуудын байгуулсан хамгийн шилдэг өртөөний системийг байгуулсан. За энэний хамгийн анхны үндэс суурийг нь тавьсан гэж үзэж болж байгаа. За тэгэхээр өртөөний системийг асар хурдан дамжуулах боломжийг бий болгосноор мэдээллийг маш хурдан авч байгаа ийм боломжтой болж эхэлж байгаа. За юм ярих гэсэн үг юм лээ. Би яг энэ хааны зам гэдгийг сонсч ирсэн юм. Тэгээ яг нөгөө манай тэр өртөө энэ төр гэдэгтэй адилхан юм бах таа гэж бодож ирсэн. Энэ бол энэ үедээ бас дэвшилтэй. Дээрээс нь энэ нөгөө бараг энэ орчин үеийн төрийн удирдлагын суур ойлголтууд эндээс үүсэлтэй. Яг үнэн тий. Үүнээс гадна саяны дээр 13 дугаар зууны үеийн монголчуудын байгуулсан өртөө болвол Евразийг холбочихсон айхтар том сүлж байгаа байхгүй тий. За Сардигаас Суузаа хүртэлх тавьсан урт зам нь тий 15 миль тутамд өртөө байгуулсан бөгөөд бороо, цас, халуун, шүнийн харанхууч элчч нарыг бол зогсоож чадахгүй байсан баг. За тэгээ амар тайван байдлыг нь бий болгож байгаа гэсэн үг шүү дээ. За гэж хэлсэн саяны энэ өгүүлбэр нь өөрөө өнөөдрийн Америкийн нэгдсэн улсын шуудангийн албаны ураа болсон байдаг. Тэ ямар ч бороо цаас халуун шүнийн харанхуу бол элч нарыг зогсоож чадахгүй гэдэг энэ үг. За энэ өртөөний ачаар хоёр муж хот суурингийн хоорондох замыг эрс хурдан туулдаг болсон байна. Ингэснээр хааны зарлиг, захиа, мэдээ, элдв хангамжийг энэ сүлжээгээр дамжуулан нэвтрүүлнэ. За Монголд нөгөө хууль 3 хоног үйлчилдэг гэж үг гэдэг шүү дээ. За энэ үгний чинь хамгийн анхны үндэс суурь нь бол Монгол бол өргөн уудам газар нутагтай. За тэгээ хар хором хотоос эзэнт гүрний булан бүрлүү ингээ мэдээ дамжуулахад хамгийн сүүлийн захын цэгт 3 хоногийн дараа очно гэсэн үг байхгүй юу? Ингээд 3 хоногийн дараа хууль бүрэн бүтэн үйлчилж эхэлнэ. Мэдээлэл төглөө гэж ойлгох юм уу? Шал эсэргээр үг байгаас тийм байсан шүү. Харин яг энтэй ч адилхан яг ийм үг болж байгаа. За Дайрын хаан бүтээн байгуулагч байсан. Чухам түүний хаанчлалын үед бол Египтийн Нийл мөрнийг улаан тэнгистэй холбосон асар том сувг малтсан бөгөөд энэ нь орчин үеийн Суэцийн сувгаас 2000 гаруй жилийн өмнө хийсэн инженерчлийн гайхамшиг үйл явдал байсан байна. Дайрын хаан бас Персийн эзэнт гүрний сүр хүчийг харуулахын тулд Персиполис гэдэг буюу Персүүдийн хотын шавыг тавьж суурийг нь босгосон байна. Тэрээр энэ хотыг зүгээр нэг нийслэл болсон. Харин жилд нэг удаа бүх хараат улсууд хаанд ирж бэлэг барьж хүндэтгэл үзүүлдэг ёслолын төв болгож барьсан байна. Хааны сүр хүчийг харуулж гайхуулж байгаа энэ үйл явдлыг харуулж байгаа гэсэн үг байхгүй. За тухайн үед Персийн хаан ширээнд хүндэтгэл үзүүлдэг хүмүүс умардын хээр талд байсан скипчүүдээс эхлээд өмнөдөд орших доод Египтийн хил хязгаарын цайз хэрэм хүртэл тархан суурьсан байсан учир төвлөрөх газар нь Персиполис энэ газар болж хувирж байгаа юм. За хоёул хамтран ажиллагчаа танилцуулах. За тийм. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уламжлалт өв соёлоо орчин үетэйгээ хослуулан дэлгэрүүл вэвраатай өв соёл урлан өв соёл компани маань дэмжиж ажиллаж байна. Тэгэхээр за одоо яг нөгөө хүүхдүүдийн сэвлэг үргээдэг үе эхэлж байна. За охтуудын үсийг хийхдээ ингээ хавар сэвлэг үргээгээд идэг гэж би санаад ах юм. За эднийх маань болохоор ингэдэм байна. Хүүхдийн сэвлэг үргээхэд өмсдөг тэр хувцс. За эрэгтэй эмэгтэй хүүхдийн монгол дээл хантаац. За тэг хүүхдийн өмд цамц хантаацны ийм хослол үйлдвэрлэдэг ийм гоё урлан байгаа. Тэгтээ одоо юу гэдгийг
яг тэр сэвлэг үргэх үед их олон хүн бужигнаал хүүхэд ийм дараагаар хатуу материалтай хувцас өмсөх үед бол тэр өстэйгээ зуралдаж яхад уйлаа майлаа за боли дээлийн тайлхий гэл нэг ийм болдог. За эднийх болохоор манайхан фэйсбүүкээр ороод яг өв соёл гэд монголоор бичиж хараарай. Бүр айгүй хөөрхөн даавн дээрээс нь ингээд хатгамалдаад хөөрхөн тэр жил ус нэр юу гэдгийг бичээд урлаад өгчдөг. Тэгээ торог даавуу хосолсон. За тэр нэг ийм хөөрхөн өмднүүд нь бүр үнэхээр өмсгөд өвтэйхэн. За монгол хувцс ер нь ихэнхдээ л зах мах холгоод байдаг бол та өөрийнхөө хүсснээр бас урлуулад авах за эднийхээс бас өргөн сонголттой сонгоод авах бүрэн боломжтой байгаа юм билэ. За цамб гарав өндөр дэнжийн 24-р байранд манай өв соёл урлан маань үйл ажиллагаа явуулж байна. Утасны дугаар 8865 60 40 дугаараар нь лавлаад захиалга өгч болно. За эсвэл одоо инстаграмаар бас өв соёл гэдээ байж байгаа. фэйсбүүкээр монголоор өв соёл гэж бичвэл юм олбор шаргал өнгөтэй профайл зурагтай гараад ирж шүү. Ингээд үндэсний үйлдвэрлэлийг дэмжицгээе. Нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаад баярлалаа. Маш их баярлалаа. Ямар гоё нүдэ олцсон бизнес вэ те? Харин тийм. Харин тийм байна. Би зүгээр сая ингээд сонсож байхдаа бодлоо л да нэг өчүүхэн хүүхдийн өргөлөг өргөх ясна гэд. Энэ ясны тухай байхгүй. Тийм өргөлөг өргөх ясна гэд. Тэгээ энэ дээр чинь ерөөсөө яг нөгөө нэг эцэг эхчүүд чааг байдаг бүх анхаарлаа хандуулдаг. Энэ хүүхдийнхээ ирээдүйг засаж байгаа учраас те. Тэгээ үнэхээр гоё нүдэ олцсон бизнес шүү. Бүр ингээд яг ам дамжсан яриа л да. Гэтэ тэр өдөр хүүхд их тайван сайхан байх ч юм уу тэр зүйл цаашдын зам өрт нэгэн нөлөөлдөг зан төлөвтөн гэд яриад байдгийн. За яста дээлнийхээ заханд толгуулаад өсөн нэнтэнтэс ихсийгээл орилол уйлаад явал ямар олиг байх вэ? Тийм болохоор манайхан бас хувцсыг маш тухтай сонгох нь жижиг асуудал юм шиг боловч бас өдөржингөө тухтай байх үндэс юм байгаа шүү дээ. За баярлалаа. За баярлалаа. За тэрээр энэтхээс одоо ингээ Франк буюу тэгээ Балкан хүртэл нутгаад хэлсэн. За нийтийн тооллын өмнөх 490 онд Грекийн хот улсуудыг эзлэхээр очсон боловч алдарт марафоны тулалдаанд ялагдсан нь хаанчлалын түүхэнд хамгийн том ялагдал болсон байдаг. За агуу дайрын хааны намтардах ганцхан хар толб гэгддэг энэ тулаан бол нийтийн тооллын өмнөхдөө 490 онд болсон. Тэр ухтаа өөрийнх нь эсрэг бослог гаргасан хот улсуудыг дэмжсэн грекчүүдийг шийтгэхээр цэрэг илгээсэн боловч Афины айранд ялагдсан. Ингэж явахдаа цаг бусаар нас барсан дайрын амьд сэрүүндээ өөрийнхөө бунхныг Накши Рустамд бэлдүүлж ханан дээр нь гэрээслээ үлдээсэн байдаг. За энэ гэрээсэлд юу гэж дурдсан байдаг вэ гэхээр хүн бүр хийсэн үйлийнхээ шанг хүртэх ёстой. Айгуу чухал үг байна те. За химээ бичүүлсэн нь бол тэр хизээд шудраг байсан, хаан байхыг хичээж байсны илрэл гэж үздэг. За дайргийн хүү бол Ксеркс. За энэ Ксеркс гэдэг хаан бол мэдээж манайх 300 дайчтай нэлээ их те. Ингэж гарч ирээд байдаг. За энэ Ксеркс хаан бол эцгийнхээ эхлүүлсэн Грекийг эзлэх дайныг өргөжлүүлсэн. За нийтийн тооллын өмнөх 480 онд тэрээр түүхэнд байгаагүй асар том айрмаар Грек рүү довтлсон юм. За энэ үед Спартакийн 300 дайчинтай тулсан Термополийн хавцлын тулаан мөн Афины усан флот, Персийн усан флотыг бут нэргсэн. Саламисийн далайн тулаан босон ч Ксеркс Грекийг бүрэн эзэлж чадаагүй ботсон байдаг. За хүчрхэг эзэнт гүрнийг залгамжилсан Ксеркс хааны үеэс Персүүд гадны улс руу чиглэсэн байлдан дагууллаас илүүтэйгээр барилга байгууламж барих, урлагийг хөгжүүлэх, өөрсдийнхөө тансаг тайван амьдралд анхаарах болсон байдаг. За тиймээс л алдарт Персиполис хотын сүрлэг тансаг ордон гайхамшигт баган бүхий танхимуудыг ихэнх нь түүний үед баригдсан гэж үздэг. Ксерксээс хойшоогоо 100 гаруй жилийн хугацаанд Персийн эзэнт гүрэнд хаан ширээний төлөөх тэмцэл хорцдож мужуудад бослого дэгдэн үүнийг дагаад эдийн засаг нь ч бас уруудан дориотж эхэлсэн байдаг. За энэ агуу гүрнийг хамгийн сүүлчийн хаан 3 дугаар дайргийн үед Македоны Александр Грек Македоны цэргүүдийг удирдан Перс рүү довтлсон юм. Уг довтлогоноос улбаатай томоохон тулалдаанууд 3 дугаар дайрын хаан ялагдаж ичгэвтэртэйгээр зүгтсэн бөгөөд улмаар жанжинтай хорлогдсон нас барснаар 200 гаруй жил оршин тогтносон Ахмедуудын агуу эзэнт гүрэн мөхөж Эллинист буюу Грек Македоны эрен үе эхэлсэн гэж үздэг. За байлдан дагуулагч, бүтээн зохицлогч, шинийг санаачлагч, өөр соёл шашин хилтэй олон үндэстнийг нэгтгэн захирагч Персийн эзэнт гүрний хүн төрлөختөнд үлдээсэн шуудан систем, зам харилцаа, харьяа нутгаа захирах арга барилыг хожимын Ром, Арабын эзэнт гүрнүүд ч өвлөн авсан төвхтэй байдаг. Мөн тэдний гол шашин болох Зороастризм буюу гал шүтлэг нь хожимын монотеист буюу нэг бурханд шашнуудад гүнзгий нөлөө үзүүлсэн байдаг. Эртний Персийн сүрлэг нийслэл
Персиполис хотоос баруун хойд зүгт ердөө 12 км орчим километрийн зайтай Хүсээн Куух хэмээх уулын эгц хадан хисаанд Накши Рустамын бунхнууд бий. За Персийн их хаадын авраг чулуун бунхнуудыг энэхүү цогцлбор авгаа эзэнт гүрний сүр хүч, шашин шүтлэг, урлаг, архитектурыг хадгалан үлдсэн үүх түүх, соёл, архитектур, археологийн нандин өв гэж үзэж болж байгаа. За Накши Рустамын Ахмедийн хаадаас ч өмнө хүмүүс ариун газар хэмээн дээдэлдэг байсан. Хадан хисан дээрх хамгийн анхны сэлбэрийг Эртний Иламын хаан улсынх нь нийтийн тооллын өмнөх 1000 орчим жилийн өмнө үлдээсэн байдаг. Тэд уулын ингэрт бурхтдаа зориулан тахилын дүрс хийсэн нь хожим Ахмедийн болон Сасанидын хаадыг бунхлахдаа энэ газрыг сонгох гол шалтгаан болсон гэдэг. За цогцлборын өнөөгийн төрхийг тодорхойлогч авраг том дөрвөн бунхныг авгаа 1-р дайрын хаан анхлан санаачилж өөртөө зориулан бариулсан гэдэг. Нийтийн тооллын өмнөх 500 оны орчим дайрын хаан өөрийн ордон болох Персиполисоос холгүй энэ хадан хисаг сонгон газарт бус тэнгэрт ойр байхаар бунхнаа бариулсан түүхтэй. Түүний дараа 1-р Ксерикс, 2-р Артикерс, 2-р дайрын нар эцгийнхээ уламжлалыг дагаж аавынхаа оршсон газар өөрсдийн бунхныг сийлүүлснээр хаадын хөндий хэмээх энэ цогцлбор үүссэн байдаг. Персийн эзэнт гүрэн Александр хаанд ялагдаж хэдэн зуун жил өнгөрсний дараа буюу 3-р зуунд Сасанидын ус хүчрхэгдсэн. 224 оноос 651 онд оршин тогтнож байсан энэ улс Исламын шашин дэлгэрхээс өмнөх Персийн хамгийн сүүлчийн бөгөөд хамгийн хүчрхэг эзэнт гүрэн байлаа. Тэд өөрсдийгөө авгаа Кир дайрын хаадын байгуулсан Ахмедүүдийн улсын шууд залгамжлагч гэж үзэж Персийн соёл уламжлалыг сэргээ мандуулах зорилготой байсан. Тийм ч учраас тэд өвөг дээдэс гэж үзэж байгаа Персийн хаадын бунхныг зөвхөн хадгалаа зогсохгүй өөрсдийн түүхийг нэмж хадгалан үлдээсэн байдаг. Сасанидын хаад Ахмедийн хаадын бунхан доор өөрсдийн ялалтын дүрсийг сийлсэн нь энэ газрыг Персийн үндэсний үзлийн бэлэгдэл болгож устгаж сүйтгэхээс хамгаалж ирсэн түүхтэй. Тэгэхээр энэ газар бол Перс угсаатны 3 өөр цаг үе, 3 улс гүрний түүхийг хадгалан үлдсэн ариун газар юм. Накши Рустам, Хүсээн Куух уулын ингэрийг даган үргэлжлэх бөгөөд нийт талбай нь ойролцоогоор 15-аас 20 га буюу 390-ээс 450 ам метр. Газрын хүрснээс 26 м орчим өндөрт байрладаг хаадын бунханд 22 м өндөр, 19 м өргөн хаданд сийлсэн загалмаа хэлбэрийн фасад, 12 м-ийн өндөртэй цул чулуун блокуудаас бүрдсэн Батбүх Заратустрагийн шоо хэмээх байгууламж нь Накши Рустагийн гол дурсгалууд. Эдгээр дурсгалууд дундаас хамгийн чухал нь их хаадын бунхан гэдэг нь гарцаагүй. Игц хадан ханыг хөндийлж ухсан аврах том загалмаа хэлбэртэй 4 бунхан бий. За Ахмедүүдийн эзэнт гүрний хамгийн хүчрхэг хаад их бөгөөд зүүнээс баруун тишээгээ дарааллаар байрладаг гэж судлаачид үздэг. Энэ бол нийтийн тооллын өмнөх 423-аас 404 онд хаанчилсан байсан 2-р дайрын. Мөн нийтийн тооллын өмнөх 522-оос 486 онд хаанчилж байсан агваар 1-р дайрын. Нийтийн тооллын өмнөх 486-аас 465 онд хаан байсан 1-р Ксерикс. Нийтийн тооллын өмнөх 465-аас 424 онд хаанчилсан 1-р Артаксеркс нарын бунхан юм. За бунхан бүрийн гаднах фасадыг Персиполис дахь хааны ордны нүүрэн тариаллыг дуурайлган сүрлэг багамднуудтайгаар сийлсэн. Загалмаан дээд хэсэгт Зоростарын шашны дээд шүтэн Ахура Мазда бунхныг дээдлэн залж ариун галын тахилын ширээний өмнө хаан гараа өргөн залбирч буйгаар дүрсэлсэн байдаг. Мөн хааны синтид эзлэгдсэн улс үндэстнүүдийн төлөөлөл болох 28 хүн өргөж байгаагаар уралсан. За бунхнуудын их зурд талд бол сүндэрлэх 12 м өндөр дөрвөлжин хэлбэртэй шоо мэт чулуун байгууламжийг Капа Зартошт буюу шоо гэж нэрлэж байгаа байхгүй. За энэ шоог бол маш бат бөх цонхгүй энэ цамхыг юунд зориулан хэрхэн ашигладаг байсан тухай одоо ч эрдэмтэд бас маргадаг. Зарим судлаачид бол энэ шоог шашны мөнхийн гал бадраадаг байсан
гал шүтээний сүм гэж үздэг бол зарим нь хаадын үнэт хэдлэл, шашны судар хадгалах сан хөмрөг. Эсвэл хааны гэр бүлийнхний төр бунхан байсан гэж үздэг гэж байгаа. Таамагладаг. За тэгээд Накши Рустам гэдэг нь бол сонирхолтой түүхтэй. За өгчилж орчуулах юм бол Рустамын зураг буюу Рустамын сийлбэр гэсэн утгатай энэ нэрийг нутгийн иргэд өгсөн гэдэг. Рустам бол Ираны үндэстний бахархал, хүч чадал, шударга ёсны бэлэгдэл болсон хүлэг баатар юм. Рустам эхийн хөвдөд байхдаа асар том биетэй байсан. Тул Персээр Рустам зад гэхгүй. Рустам зад одоогийн ойлголтоор бол хийсвэр хагалгаа хийж түүнийг төрүүлсэн гэж үздэг. За өсөж том болсон хүчрхэг сүрлэг Рустам өөртөө таарах хүлэг ирж дэвэн дэлхийг хэрэн хисээд хинч ойрч зүрхэлдэггүй арслангийн хүчит салхины хурдад нэгэн адуу осон нь алдарт Рахш гэдэг хүлэг байсан гэж. За энэ цагаас эхлэн эзэн хүлэг хоёр нэгэн бие мэт болж Персийн эзэнт гүрнийг олон аюулаас хамгаалсан гэдэг. Персийн хаан Кейкаус Мазадараны чөтгөрүүдэд олслогдоход Рустам ганцаараа түүнийг аврахаар мордсон. Замдаа тэрээр хүчит арслан улаан гараараа дарж галаар төргсөн авраг лууг чавчин хосгүй үзэсгэлэнт төрхтөөч хорлолт шулмыг таньж устгаад эцэст нь харанхуй агуун гүнд цагаан чөтгөртэй нүүр тулдаг. Рустам тэрхүү аимшигт мангасыг дарж зүрхнийхэн цусаар хааныхаа сохорсон мэлмийг илаашруулсан гэдэг гэж. За Рустамын баатарлаг намтарт эмгэнэл түүхч бас байдаг. Рустам Ираныг хамгаалан хүүн дайсны айрмыг удирдан тулааны талбарт тэд бие биенийгээ танилгүй 3 өдөр 3 шөнө тулалцсны эцэст хүчит Рустам ялаад яг өөртөө нэг хүч тэнцүү үзээд исэн тэр баатрыгаа ялаад хөнөөснийхаа дараа хоёгийг нь дуулгыг тайлаад үзсэн чинь хүүн байсан гэж таньдаг. Тэгээ Накши Рустамын ихц өндөр хадны өмнө зогсоход харийн төрөмгийлэгчдийг өвдөг сөхрүүлэн морин дээрээ сүрлэгээр залрах баатруудын дүрс харагддаг. Олон зуун жилийн тэртээ исламын эрен үе эхлэхэд нутгийн иргэд эдгээр сийлбэр дээрх хаадыг хэн гэдгийг нь мартаж орхисон байдаг. Гэвч тэдний зүрх сэтгэлд ганцхан нэр тод үлдсэн нь Рустам байв. Энэ авраг биетэй арслан мэт хүчтэй морин дээрээсээ дэлхийг дагуулж буй баатар бол гарцаагүй бидний домогт Рустам мөн хэмээн итгэснээр энэхүү ариун газрыг Накши Рустам буюу Рустамын зураг гэж нэрийдсэн байдаг. Энэ бунхны доод талын хаданд 3 дугаар зуунд Персийг дахин нэгтгэсэн Сасанидын эзэнт гүрний хаад өөрсдийн ялалт сүр хүчийг харуулсан баримлуудыг сийлүүлсэн. Чухам эдгээр баримлыг нутгийн иргэд Рустамих гэж эндүүрсэн нь тэр байдаг. За Сасанид хаан бол өөрсдийгөө Ахмедуудын албан ёсны залгамжлагч гэдгээ батлахын тулд энэхүү ариун тагшин газрыг зориуд сонгож сийлбэр хийлгэсэн юм. Эдгээр сийлбэрүүдийг хамгийн алдартай сийлбэр нь Сасанидын хаан 1-р Шапур Ромын эзэн хаан Валерианыг 260 онд олзлон авч Валериан түүний өмнө өвдөг сүгдэн өршөөл ирж бүг харуулсан дүрслэл байдаг. За Накши Рустамын бунхнууд нь бас мөнхөд амгалан оршоогүй. Нийтийн тоглолтын өмнөх 330 онд Македоны Александр Персийн эзэнт гүрнийг унгах үед түүний цэргүүд эдгээр бунхныг тонож дотор нь байсан алт эрдэнэс үнэт зүйлсийг бүгднийг нь тонон авч одсон түүхтэй. Сонин байгаастай. Бид нар тоонолчд археологийн тоонолчд гэдэг маань айл эртээр үед л гарч ирсэн зүйл юм болов гэж бодож яриад төлөвлөдөг тий. Гэтэл тэр нь үгүй маа. Яг тухайн үедээ ч гэсэн цаг үедээ тий хаатууд нэг хааныгаа ялсныхаа дараа ч гэсэн буш буухныг тондог байсан байгаа. Тэр мэдээж энэ цэргүүдтэй холбоотой байгаа л та. Гэхдээ л ер нь бол түүхэн маш олон үйл явдалд өш онзон авах зорилгоор эсвэл ямар нэгэн байдлаар алт эрдэнэсийн авах зорилгоор гэх мэтлэнгээр археологийн дурсуулууд бас энэ цаг хугацаанд ирэх хүртлээр маш олон замыг туйлсан байдаг байгаа байхгүй. Тий. Бас өөх түүхийн давхар устгаж штт тий. Харин тий. За хоёул хамтран ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах OnTime технологи дэмжиж ажиллаж байгаа. За OnTime-ыг мэдгүй хүмүүстээ бас дуулах таатай байна. За ойр орчимд чинь 6-8 нэрийн хүнсний дэлгүүр ажилладаг хүмүүс байвал дамжуулаад сайхан хэлж өгөөрэй. За OnTime болохоор хүнсний дэлгүүр худалдаа эрхлэгчдэд зориулсан юм кассийн програм, кассийн тоног төхөөрөмж, замун дээрээс нэмээд банктай хамтраад шимтгэл багтай банкны карт уншигч, эргэлтийн өрөнгийн зээлийг онлайнаар олох гээд байгаа ийм үйлчлэгээ үзүүлдэг компани байгаамаа. Ерөөсөө энэ ашиггүй юм
нэг ч байхгүй. Тэгэхээр on time-ийн гол онцлог нь юу юм бэ гэвэл ер нь хэрэглэгчдийнхээ тэр өдөр тутмын үйл ажиллагааг нарийн судлаад тэдэндээ нийцсэн үйлчилгээнүүдийг цаг тухайд нь оруулж ирээд байгаа нь их гоё байгаа юм. За юу вэ гэвэл одоо ер нь хоёр дэлгүүр тутмын нэг нь on time-ийн кассийн програм ашиглаж гин гэж хэлж болно. Аюу тийм дэлгэр юу лээ одоо тархад сайтай хүмүүс аюу их мэддэг болцсон. Гэхдээ юуг мэдэхгүй байгаад байна вэ гэвэл та Эм банкны тэр POS машиныг авах хэрэгтэй юм аа. Тэрийг авчих юм бол танд аюу олон давуу тал үүснэ. За юу юм бэ гэвэл та тэр Эм бизнес апаар POS машинаа захиалаад авчин тэгээд тэр аппаас T.3 хүртэлх буцаан олголтыг авах юм аа. За та захиалаад гэртээ POS машинаа хөргүүлээд авчин тэгээд хараахан та on time-ийн кассийн програм хэрэглэгч болж амжаагүй байгаа бол on time гэсэн Facebook хуудас руу чат бичээд мэдээд авч болно. За тэгээ on time-ийн кассийн програмыг сүүлийн 6 сарын хугацаанд хэрэгэлсэн л бол за энэ Эм банкны аппликейшнийг ашиглаад 100 хүртэлх сая төгрөгийн зээлийг орлого нотлохгүйгээр за янз бүрийн бичиг баримт бүрдүүлж банк руу очиж гүйхгүйгээр та бас л шууд онлайнаар авчих бүрэн боломжтой ийм олон давуу тал байгаа шүү. За байрлалын Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Централ 5-ын 708 дотоос ирээд мэдээлэл авч болно. За эсвэл 77 77 34 44 гэсэн утасны дугаараар нь лавлаа дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За баярлалаа on time да. За маш их баярлалаа. За ингээд түүнээс хойш буухны дотор бол хөндий хоосон хэвээр үлдсэн байдаг. За гэсэн хэдий бол цаг хугацааны уртад салхи, бороо, нарны хурц гэрэлтэй хадны гадаргуу илэгдэж зарим хэсэг нь бүдгэрсэн хэдий ч энэхүү асар том чулуун байгууламжууд гайхалтай бат бөхтөл ор мөргүй устчлгүй өнөөхөрт хүрсэн байгаа. Тэгээд энэ өнөөдөр хүрсэн зүйлийг нь та хоёр ингээд нэвтрүүлэг болгоод ярьж байгаа байхгүй юу? За орчин цагт бол 1920-ад оноос 1930-ад оны үед Америкийн археологч Эрих Шмидт тэргүүтээ баг энд малтлах судалгаа хийж эхэлснээр орчин үеийн түүх, шинжлэх ухаанд энэхүү гайхамшиг цогцлборын үн цэнийг дахин таниулсан үйл явдал болсон байна. За өнөөдөр мэдээж энэ Накши Рустам нь Иран улсын хамгийн чухал аялал жуулчлал түүхийн дурсгалт газруудын нэг болон хамгаалагдж байгаа бөгөөд ер нь Иранд очисон хүн болгоны бас очиж үзэх дуртай. Тэгээ Иран улсын өөрсдийнхөө түүхээр бас нэг бахарх гэсэн бусдад үзүүлж харуулах дуртай ийм газрын тухай ярьлаа. За нэрээд энэ яг л нэг Египтийн пирамидтай адилхан юм чинь бас нөгөө хаадын мөнхийн амьдралыг бэлэгдэж л ийм том бүтээн байгуулалтыг хийсэн байгаа. Тэгээд айгуу сонирн байлаа нэг за одоо ингээд дотоодын зөрчил тэмцэл донд улс орон өстө сүрэндээ гэсэн чинь тэр маш гоё тэр олон үндэстэн тэр олон цуглуулсан үндэстнүүдийг зөв удирдах бас ингээд ихийн нэцэхгүй тоглын тор ахгүй явж байгаа тэр ухаалаг арга барил нь дээрээс нь тэр нэг юу гэлээ нэг чиний хийсэн юм заавал хариутай үлийн үр гэж байгаа юм шиг тийм арга барил нь хаана нь өөрөө тэгж шудраг амьдрахыг зөвлөж штэ тий нэгдүгээр тий бас эндээс бас юу хэлж болох вэ гэхээр ер нь бол юу юм аа мөнхийн амьдрал гэхээсээ илүүтэйгээр цэнгэлээр нэг оршуулга хаад язгууртнуудад ингээд сүрлэг булш бонхон бариад байгаа штэ тий энэ нэрээс нь хойд насны тухай амьдрал байдаг гэдэгт итгээд байгаа байхгүй. За энэ насны амьдрал бол зүгээр л ингээд нэг л удаагийн амьдрал. Энийний дараа ахаад амьдрал үргэлжилдэг. Тэгэхээр тэнд ингээд бэлдэж энэ хүн энэ насныхаа амьдралд ямар байсан бэ гэдгийг харуулах гад тэр том буунханг тэр их алт эрдэнсийг хамтд нь оршуулж ингээд хойд наснд нь хөргөж өгж байгаа. Ийм үйл явдал болж байгаа тий. За. Тэгээ яг ер нь бол мөнхийн амьдрал да энэ чинь хүн мөнх амьдрах гэдэг. Гэхдээ энэ амьдрал нь дуусаад дараагийн ахаад өөр амьдрал эхэлж байгаа гэсэн утга санааг илэрхийлээд байгаа байхгүй. Тэгээд тэр булш бонхон гэдэг зүйлсүүд нь өөртөө бол яг хойд насанд нь амьдрах гэр орон сууцна гэж үздэг учраас ийм сүрлэг байт юм байна. Амьд ахуйн насандаа төрний эдэлж хэрглэж исэн хамгийн сайхан юмнуудыг нь хамтд нь оршуулж байгаа. Ингэж харуулж байгаа үйл явдал байхгүй. Гоё ялаа. Би бас ингэж хэлмээр одоо амар гоё археологийн нэвтрүүлэг дундуур айгу жижиг юм ярина гэж. Ер нь археологийн нууцуудыг сонсоод харин энд ингээд амьдарч ийсэн тэр хаантай дайдсан байлдсан ялсан гэд түүхүүд хатан дээр сэлэгдээд үлдсэн бид хэдэн зуун жилийн дараа яриад штэ тий. Яг энтэй адилхан танах манах гэдэг айл чинь бас л нэг түүх тий. Хэдэн үеийн дараа бид нар ингээд хэдэн үе тийм хүн байсан юм а гэж дурсахын тулд ингээд өөрийнхөө түүхийг айгу гоё бүтээгээд дээрэс нь тэмдэглэж бичиж нэг ингэж бүр яг хэдэн үеэрээ мэдэж болох уцаар үлдээмээр санагдчих. Ямар ч түүх байж болно шүү дээ. Амьдрал өгсөн ч байж болно гэж. Тийм тий. За баярлалаа. За баярлалаа.
За шинжлэх ухаан танин мэдхүү од мөндөр сувг үзэг сонсогчид та бүхэндээ археологийн ноцод нэвтрүүлгийнхаа шинэ дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд YouTube-ийн од мөндөр сувг, NTV телевиз, од мөндөр радио 83.307 хос телефоноор хүрлээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар уламжлалт, өв соёлоо орчин үетэйгээ хослуулан дэлгэрүүлв урайтай өв соёл урлан, өв соёл компани маань мөн худалдаа эрхлэгчдийн ухаалаг туслах on time технологи дэмжиж ажиллалаа. Нэвтрүүлгийг бэлтгэн Америк сургуулийн түүхийн багш Маратханда баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүү мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх худалдаа агшлын банкны данс байгаа 4191 тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.